ингээд хоёр дахь өдөр хэлж байгаа. Гэтэл гадаа бороотой байна. Бороо орсон ч гэсэн халуун хэвээрээ. Тэгээд одоо яг яах юм бол мэдэхгүй. Бороо бараг дуусчлаа. Бороо нэг зүг зүгээр явж байгаа л гинт ороод тэгэл дахиад харангуут тэгэл шууд дуусч байд юм. Сайн өнгө бичлэг хийх гээд би шиг харчих бороо хэлчихсэн шүү дээ. Ocean Park-аас эхэлж байгаа. Тэгээ энэ болохоор далаатай холбоотой л юм шиг байгаа. Ocean Park гэдэг хэлж байгааг бодоход бид нэг одоо орох чинь тэгээ одоо нэг бөөнөр явж гин. За тэр нэг ихч бид нэг ирээд тосчмос жаваал. Тэгээ одоо орё тэгээ шууд ороод эхлэе. За энэ ямар ч юм ихний загастай хэсэг юм байна л да. Аквамен дээр гардаг шиг аквариум дотор том том загас байдаг л ёо юу вэ? Оо, Дори. Немо таарт таарна гэж мэдсэн юм аа. Дори юу ячижээ? Дори жоохон энэ тيندгүй байт юм байна. Энэ Дори жоохон олоолаа олчих. Тэгээ Немонууд нь амар жижиг гэнэ сэ. Энэ баард Немо ш. Энэ ямар хөөрх жижиг гэнэ. Энэ Немо юм уу? Немо Неме болчих гэсэн. Хүү, тэр цаана нөгөө нэг Немо дээр дээрэн сууга явдаг юунууд шүү дээ. Загас гэх юм уу, амт гэх юм уу? Йоо, Немо дээр гардаг автобус нь явж гин. Энд чи юу илээ? Нөгөө тог цогтөг тэй чиш. Ухаарал хараасан өгнөж утсан байна. Далаан морьнод бүгд хайцсан бэ. Харанхуу газар амьдэрдэг, амьдруул зүгээр өгд юм билгүй. Харанхуу өгд юм байна ер нь орчин тойрны. Эсвэл нэг иймэрхүү неон гэрэлмэр шиг тий. Наача харин байхгүй, далаан морь тэнд байхгүй болсон гэж бичсэн. Багт. Гэтэ байна. Энэ шүү. Бас Немо дээр гардаг олуулаа явж байгаад сүрэг таарлддаг шүү дээ. Яг тэр хэсэг дээр гардаг сүрэг зөвхөн сүргээрээ л амьдрд юм шиг байна. Хараад бат. Энэ амир гэрэлтэй газар. Тэгээд дотор нэг хүн юм ум цэвэрлээд хоол моол нэг байж идэх. Энэ загаснууд нь арай том юм байна. Цаашлах сум загаснууд нь томроод байна. Тэгээд хүмүүс ингээд гайхал анх удаа үзчих юм уу хааш юм. Немо уг нь ихэнтэй ингээм амьдэрч байдаг тийм. Тэгсэн чинь алуулчихсан. Хамгийн том загас. Одоо хүмүүсийнхэнд биетэй нь харьцуулаад таартаа. Энд ингээд хүмүүс байгаа. Тэр цаатлын том загас. Ийм том загас. Маш том. Йоо. Тэгэл $150 Немо. Энд ингээд дэлгүүрт үрээд ирдэг юм. Явсаар агаад. Одоо энэ гараа ингээл зүгээр л One Piece ингээд юмнууд байгаа. Энэ дотор яг юу байдгийг мэдэхгүй. Энэ засвартай байгаа юм шиг байна. Тэгэл эргээл харсан чинь ёо тэрийг аралтаа. Wanted дотор нь тэгтээ орж болохгүй. Бас л засвартай байх шиг байна. Ямар азгүй таарч байна. Болж исэн бол тээ. За энэ манайхаа ингээл зург мөрөг авах болно. Би зургийг авах болох гэх юм. За тэр яг хөө энэ ойртож харъя. Ёо One Piece. Бэр гэж нэрлэдэж шүү дээ Монголд. Энэ тэгэхэр ч одоо юу гэж нэрлэх юм бэ? Загс гэж нэрлэх юм уу? Одоо загснууд дээр суугаад ирэхтэй юм байна. Тийш гарын чинь. Тэрүүгээр яваад тэгээд тэр гараа тэр цаанд нэг юм байгаад байгаач. Дамир яалтад явж болохоор би ингээд бичлэг ингээд хоцроод байна л да. Тэр цаадлаа бүү өнөөгөр ингээд яваад тэр дээр гараа бичлэг гэж үзүүлнэ. Амар очтой юм бэ. Бүүр тэр юм зуугаад тэр уулыг давх магадтай юм байна. Йой. Йой, яа тглөө. Йой, юм мон наач хөтэй. Йой. Хонконг тэр жигтэй ихэнх цаашийн парк тэр жигтэй бас биш те. Парк нь ийшээ байгаа гэсэн те. Тэр нь бүр амар том байла газрын турас парк ихэнх. Йой, эвдэрх гээд. Өнгөрт гацчул яан уу? Энд дэр ингэ явж исэн чинь гацчул яан. Чи нэг ингэ байж идэх юм байна. Манай эдэн чинь бид нэр ерөөсө тоохгүй нь те. Гэтэ гуруулаа суусан болсон шин. Бид гураад жаргалтай явж гин за. Хөөй, хүмүүсээ. Нэг юм яриад байдаг бүр нэг амар сүртэй. Он л угаасаа дуусаа. Ямар ч амьд гарах. Аврал баахгүй. Хонконг дүгчин хэрэг сүртэй ч юм уу. Хөөй, яач юу? Тог тасарцсан уу? Оо, за. Оо, яах вэ? Нэрээ. Ее. Атхоноос ганц Хонконгд ирээд ганц л суусан шүү дээ. Ахны удаа сууж байгаа чи ямар. За тас юм энэ ямар сонь. За энэ бичлэг дараа нь хэдүүлээ унсны дараа хадгалагдаж үлдэх бах.
юу гэж хэлмээр. Хөө гацаа нэсвэ. Нэрээ гэсэн гацчлааш тогн тасарцсан аяса. Үгүй. Чи тийм үгүй. Амар хөдлөд юм. Одоо яа тийм бол хөдлөлтлөө. Тогн ирцэн үү? Энэсвэл албаар ингэ гэдэм үү? Энэ албаар ингэ. Ийм газар тог мөг тасардаггүй л хүмүүс тийм. Сэтгэлээр нь тоглолт юм. Hi friends, hi. Hi. Оо тотмс. Аимшигтай том том паркийн тоглоомнод энд байна. Оо гайхалтай. Парк дээр ус 28 гэж байна. Өчигдөр 22 гэж байсан. Одоо ингээд дээд үнд 28. 28 гэж хэдэлээ? 10,000 төгрөг. Шүү нэг юм сүйдрэмжтэй юмнууд байдаг. Хүмүүс хууж одоо ингээд талдаага хүмүүс бол цаараа хавчиг тоглох хууж байна. Карата гитэр гард үзсэн. Бид нэр энд байгаа байхгүй юу? Ингээд шатнаас буугаад ийш явах юм бол хэрэггүй, ийш явах юм байна л да. Тэр хэсгээс нь ингээд хурдлаж орж ирээд тэгээд ийшээ ингээд удаашлаад байгаа юм байна. Тэгээ одоо камера одоо далтыйлээ. Ганц удаа бичлэг хийхгүй тоглоом суулаа. Ата ээшээ суун ёо энэгээр Монголын галз уулганаас том за тэгээд бүр ингээд тойрж мойрл тэгээд цаашаага юу ч байгаа мэдэхгүй саяних дээр суцж байгаа амир ёо ирэмч мэл гэдэг дээс за одоо энэ дараагийн юу нэрхээс өмнө камера унтраас далтихгүй бол цүнхээ тийшээ тавих байгаа тийшээ тавь тэгээд энэний дараа уулзцаа энэний дараа ирээ ингээд бичлэг орохгүй дуусчих юм бол би ухчихсан гэсэн үг шүү тэгтээ яг Монголынхтай баг тэгтээ Монголын нийлэн гайгүй юм те Амар зөөлхөн байсан гинэ. Миний хувьд бол ерөөсөө зөөлхөн байгаагүй. За бороо дахиад орсон. За одоо эдний дараа энэ дээр суун. Энэ нэг танил тоглоом байгааз. Тэгээд харин дараа нь заа юу. Дараа нь тэрэн дээр суун. Тэжээ дээшээ суугаад ингээ доошоогоо ингээ шийддик за. Дааж бичлэг хийж чадахгүй хаа. Энэ юмнууд дэр нь бичлэг хийе явах гэж хэцүү л байна л та. Одоо ингээ зүхээ барьцгаа. Буцаа камера далт хийлээ. Хахаа ортон суулсан. Одоо чи сэтгэлпи харуул. Манай хэн цоч юм? Сэтгэлпи юм уу юу юм? Энэ хүн баг сэтгэлпи өнгөлцөн шүү дөрөв. Йоо, энэ төрөө энэ дээр суусан гэв ад тоо. Дээр нь гарч байгаа л. Эцино. А? Үйлчин үү? Аа энэ дэр гарч ирээд одоо энэ хоёр хүнээр нэг юм хийлмэлт гээд байгаа юм байна. Йоо. Би амир ойрхон суудсан байна. За одоо энэ хоёр хүнээр нэг юм хийлүүлчих чинь. Төөр чин гараа даллаад зүтгэсгүй. Цаана гараа даллаад байна. Гэм дэлбинтэй кино үзчихсэн. Яг юм өнгө үзүүлбэр үзүүлдэг дэлбин. Тэгсэн чинь ингээд хүмүүсүүд ингээд яагаад хүмүүс хөөргөд зурм мургийн амир ядрагатай дараад амтныг ингээд 50 байхгүй. Нөгөө амт нь ингээд сүлдээ гомдоод явчихдаг үлүүтэй. Тэгж яг хүмүүс сүлдээ тэр амтнд амтны зурм мургийн дарах ойл зөвхөн очиж үздэг болоо тэг бод явдлаас сэтгэлжсэн нэг тим кино үзчихсэн юм байна. Йоо зургийн дарахаар нөгөө гэрэл мэрэл гаргаад тахаар эднэр Йоо, эднэрт амир хэцүү үед юм шиг байна. Одоо би гэрэл гаргаагүй юм чи гайгүй л хүн дээ. Тэгэхээр энэ пингвин байдаг газар дотор нь ороод ирсэн чи амар хүйтэн байна. Гур пингвин амьдрахад таатай нөхцөлийг бүрдүүлж байгаа үднэс амар хүйтэн байна. Та нарт би одоо амьд пингвин бүр мангар олоор нь харуулъя. Та нар өмнө нь Google дээрээс гарч ирсэн баг пингвин гэдэг ч юм уу тий. За за одоо пингвины цаг. Энэ бол дорж дулам. Бат дорж. Чингүн. Цэлмэг. Би бүгд нэр өгч юм чи. Ой, ой, бата. Батар жоохон сонь занд болчихжээ. Сайн тийм нэг хоёр бас хилдэт юм. Йоо. Цингүү мишэл хоёроо. Өгшөө ин яад байгаа юм бэ? Эм бүр хөлдөө өгчээд гэнэ. Ингээд унтдээ шүү. Аа, унтчихээн. Энэ хийх юм болтохгүй нэ. Ингээдсээс доот одоо чи.
За зингээ пингвинүүд ингээл зүгээр амьдэрч өө тэр хоёр бүр. Ганц удаа уучлаач ачаа юм шиг лээ. Иймэрхүү орчинтэй. Амар хүүхд хүмүүс нь күртгтэйгээ зогсож идэг. Тэгэхээр чимээний зүгээр подолкт орж ирэнгүүтээ үзэж үзээ. Доороос нь арах юм бол ёо ингэ явж идэм. Ад жаргалтай. За нэг иймэрхүү хөлтэй да.